Энэ жил өвөл зудтай хаврчлалтай бэрх байгаа ч гэлээ малчин түм маань бэрхшээлийн хөдөлмөрөөрөө даван туулж байгаа юм. Дугаалбал жил бүр тодруулдаг алтан төлийн эзнэр Дундгов аймгаас хэд хэдэн малч тодорсон байна. Шагналыг улсын хурлын гишүүн Саран Чимэг гардуулжээ. За жил бүр төлийн хавруулалтгүй өвлийн өнтөө давж хавртаа залгаж байгаа малчтад алтан төлийн эзэн шагнал гардуулдаг. Өнгөрсөн жил Дундгов аймгаас 10 гаруй алтан төлийн эзэн тодорч байсан. Энэ жил тус аймгийн малчид энхүү буухайгаа алдаагүй байна. За алтан төлийн эзнээр тодорсон Дундгов аймгийн сайн цагаан сумын малчин Батзайхан болон Адаацэг сумын малчин Сүхбаатар нарт улсын хурлын гишүүн Саран Чимэг энхүү нэр хүндтэй шагналыг гардуулж өглөө. За уул нь алтан төлийн эзнийг сар шинийн баяраар гардуулдаг уламжлалтайч энэ жил засцууд хавржтын нөхцөл байдал хүндхэн байсан учраас Ийхүү хаврын дунд сар болтол хойшлуулсан байна. За алтан төлийн эзэд маань Дундгов аймагтай нэр хүндтэй малчит юм. Өдөртэй та яваад амжилт гаргаад цол өргөм түрээд хой шагнал аваад болвол тэгэл хонгор нутгийн айл сахалтын хамтын хүч хөдөлмөрт маш их шалтгаалж байна. Бэлчээр юм олж хэрэгжилж байгаа ч тэгээ өвөөнийхөө нэг төстэй болно. Харилцсан бэлчээр хойртой намар авар зөвхөстө бэлчээр хуваал хэрэглэнэ. Тийм учраас одоо тэгээд ахトゥ өдрөөс одоо манай ахトゥ өдрөөс одоо цөдөгөр малчин айлууд бий. Тэгээд найз нөхөдийн хонгор нутгийнхандаа мен дэмжиж тав хүнд нийл ач хавь яшо хамтын хөдөлмөр шүү л гэж хэлээ да. Заавал 2-3 мянгаар нүүлжүүлэх гэдэл өдөдөд үстэж ял тооны юм бэлдээд байхгүйгээр намар нь тийм ээ. Тэг сайхан зах зээл болж юм нэр борлуу амтаар нь ч бай юугаар нь ч бай нэтлэг гарч борлуулаад бололцоотой тэр түүхэд аришэр нүнд хүрчдэг байх юм бол хүн болгон хэдэн хэлтүүлэгчтэй хэдэн төлөх малтайгаар үлжиж болно ш. Заавал ерэс уу малтай дэв элчээрийн даасны дээрээгээд л багтаж ингэхгүй янз бүр болохгүйгээр л намартан сайн борлогдохгүй байнал даа мал. Намар болохоор улам хямдраад гэдэг. Тэр нь л боломжтой борлогдчихдаг байх юм бол өвөл болгон олон мянган мал үлжүүлэх гэж энэ хаанаал бас хэцүү. Малыг мороор одоо хариулж баймаар бахи. Тий. Отор нүүдлийг бол одоо маш сайн хийж явах хэрэгтэй. Жилийн дөрөв үйлрэлд ер нь отор манайхан бол одоо олон жил отор хийсэн л дээ. Сая одоо 3 жилийн өмнө бол одоо 2 жил дараалан их отор хийлээ. Отор нүүдэл олон жил хийсэн. Тиймэр хөөл өөртөө байна да. За Монголынхаа нийт малчин төмөнд одоо энэ өдрийн сайхан мэндийг хүргэе. Тэгээд тавтай сайхан хаварж арай гэж одоо үсэ дөө.